Something байна. За, өглөөний мэнд, guys. За, тэр өнөөдөр 99% биелүүлж чадахгүй шийтгэлчлэг орж ирсэн. Тэрний part 2-ыг хийх гэж. Энэ удаагийн дугаар дээр спонсор байгууллагатай болсон. Андаа нэр ил бүзэлж байгаа. Ямар Шагаар идэ. Ийшээ. Ил дээш шагаар идэ. Аа? Зовлоо. Шагаар идэ юм юм байгаа. Юм Юм байгаа. Юм байгаа. дунчваас. Яа. Guys, манай энэ Фермоны энэ үнэртэй бас юм аа. ийм гой савлгаатай. Тэр өөрсдөө ер нь хэрглэж үзчихээж л юмыг сурчлээ гэж бодсон. Хэрглэж үзээд үнэхээр таалагдсан. Энэ үнэртэй басны давуу тал нь, guys, энэ нөгөө Францад үйлдвэрлэгдсэн үнэртэй бас байхгүй. Энэ дагуулдаг бодсон тестостерон шиг эсрэг хүнснээ татдаг. Тэм шингэн агуулгдсан, үнэхээр гайхалтай бас. Эрэгтэй хүн болгоны хэрэгжилж үзэх ёстой баслаа л гэсэн үг. Энийг одоо эхний 50 худалдагчдаа хямдруулж өгч байгаа юм лээ. Яг үндсэн үн нь бол 210 мянга. 210 Хямдраад 165. 165 мянга болсон байгаа юм лээ. Тэгэхээр энэ цацлага үнэрт бас, энэ нь болохоор роллер. Орондоо орохынхоо өмнө тест найзхандаа 0 авчиад ирэх гэж хэлээд. Инкнэ штэ, guys. Ер нь бол энэ гой гадуур явахтаа энэ гой орондоо л гэсэн. Орондоо л гэсээр ер нь эмэгтэй хүмүүсийг бол жарганаа л гэсэн үг. Тэгээ захиалгаар хөргүүлж аавна, хүрээлт үн юм шүү. За, тэгээд хамгийн ихний тоглоом руу орсон. Би компьютер тогломооргүй нөө. Гүүгээ уралдчих гэсэн чи би чамайг бол хангалттай гүүцэн гүүцэн чамаас хөнгөн шингэн ингээд доромжилж чинь, тэгэхээр харъя гэсэн. Одоо гүүхийн лавчээ. За, эхлэх үү тэгээд. Эхлэе. За. За. Амжилт. Амжилт. Нэг, хоёр, гурав. Барахгүй байна уу? Асаад аргагүй хөнгө шингэн. Гүйдэг юм байсан сандаа юм байна. За, энэ шийтгэлээ батчлаа. Фермоны үнэртэй байсан шүү дээ. Тэрийг оруулаад гоё. Охин арчих. Гэтэ энэ удаа сургууль руу оруулахгүй. Гадуур. Гэтэ нэг хүнээс биш, олон хүнээс асуумаар. Олон хүний гоё болцоонд ураад За. тэгмээр юм. Асуудал ш танд. За, шийтгэлээ биелүүлэхэд бэлэн байна та. Билээ. Тэгэхээр чи үнэртэй басаа төрөх хэрэгтэй л дээ. Nice. Хичээш асуу. Чи миний үнэртэй басыг үнэртэй таалагдж байгааг юу хэлээд өгч шүү. Айгу зөөлхөн л байна. Таалагдж байна уу чам? Таалагдж байна. Тэгвэл ийм үнэртэй залуутай болцоонд явах хэвээр. Жишээлбэл Би найз надтай одоо яг найз залуугүй байсан бол Үнрийг нь гэтээ нэг харахгүй баха. Тэгэхээр хувь хүн таалагдж явах хаа. Явахгүй байсан баха. аягчлаа. Сайн байна уу? Ганц юм асууж чаддаг уу? No. Сайн байна уу? Ганц юм асууж чаддаг уу? Ганц юм асуу, ганцхан юм асууж чаддаг. Аа, please. Өө, би ичвэхлээ амдаа өө. Иста. Өө, энэ аваа октод нь үргэлжлээ. Энэ гудамжийг би цэвэрлж чадлаа нэрээ. Октод бүгд үргээ авчлаа. Уучлаарай. Уучлаарай. Ганц юм асууж уу? Аа, за, ганцхан юм асууж уу? Яах вэ? За за. Йоо, андаа. Юм новшин юм өгөөд тахт яад юм бэ чи? Яах вэ? Бараг энд бараг 2 цаг зогслоо. Надаас л ичээд байгаа. Би өдрөөдөөс бүр амар ичиж байгаа шүү дээ. Уучлаарай, ганц юм асууж уу? Ганц юм асууж уу? Аа, за. Миний үнэртэй усыг үнэрлээд хэр усын надад хэлээд өгч шүү. Нэг юм дээр нэг юм чихэрлэг. Аха. Гэтэ яг юм хит чихэрлэг бол биш. Аха. Өөр чин таалагдж байна уу? Таалагдж. Таалагдж байна. Тэгвэл ийм үнэртэй залуу тэр нь өөрөө болцох байсан уу? Одоо жишээл надад. Oh my god. За, маш их баярлалаа. Сайн байна уу? Ганц асуулт асууж байгаа гэдэг. Ганцхан асуулт, ганцхан асуулт. За, та хоёроос асууч. За, та хоёроос асууч. Миний үнэртэй усыг үнэртэй ямар үнэртэй ус юм хэлээд өгч шүү. Би нэг хашил өглөө тамар битарч. Тэгэж яг үнэрсэн. Ийм нэм сэнгэнсэн Аха. гаашиг ч юм уу. Аха. Гоё юм таалагдсан, гоё юм уу? За. Ийм үнэртэй устай залуу тэр нь болцох байсан уу? Үнээс ч тална. Үнээс шалтгаална. Өндөр бол тийм чухал биш юм байна те. Чухал та. Чухал аа. Аха. Тэгээ зүгээр амар гоё хүн байна гэж бодож байна. Чиний таалагдсан уу? Ийм үнэртэй устай хомшоод болно гэсэн те. Окей, окей. За, баярлаа. Баярлалаа, баярлалаа. Сайн байна уу? Ганц юм асууж, ганцхан юм асууж, ганцхан юм асууж л та. Үнэртэй ус хэлээд өгч шүү. Миний үнэртэй усыг үнэртэй хэр гоё үнэрч байгааг нь хэлээд өгч шүү. Үнэртэхгүй байна. Үнэртэхгүй байна. Нэг сайн бол үнэртэхгүй. Энэ хүзэн сайхан болоо хувцлаад зүг болох. Нэг үнэртэжсэн байна. За. Би нэг тийм ер нь эрэгтэй хүмүүс л ерөнхий төрсэн юм байгаад байдаг. Ерөнхий зөвцөн. Чам таалагдсан юм байна өнөр. Аа. Итгэлтэй хараа яга итгэлтэй хариулахгүй байна. X чинь зөрчдөг байсан юм уу? Үгүй үгүй. Санахчгүй байна. Ер нь бол таалагдж байна тий. Гоё. Ийм үнэртэй устай залуу байх юм бол ер нь болцох уу? Магадгүй. Магадгүй. Итгэлтэй нэг хариулт хэлмээр байна. За болцноо. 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 Зөвстэй баярлаа. За хідэн 10 хүнээс сууа. Зөндөө хүнээс асуулаа. Тэгээ эхнийг нь болцсон гэж байна. Юун таа залуу юу? Усан таа юу? Ер нь аль алинд нь л байлаа. Угаасаа бид хоёр нарын тоглоом барилтна. Бие хүчээр л үзье. Угаасаа бүгдийг accept хийчихээс гэж. Тийм. Тэ. Одоо шууд энэ барилчаал нэг үсэдлээ. За тэгээ. Би угаасаа чам хойж байна угаасаа. Эрхэм өндөд үзэгчтэй Тулгуур төрийн 2234 Их Монгол улсын 819 үндэсний хоёр наадмын үжид бүхийн барилдааны 9-ийн даваа эхлэхэд бэлэн боллоо. За өрөөдрөө. Хэцүү юм бэ. Намайг ингэж тамлах шаардлага байгаа ч. Байж ёо шууд ингэж хэлт юм уу? Байж. Юу гээд байгаа вэ? Майч ч болт юм да. Юу мааш. Мааш гацгүй л үзэн штэ. Оо. За гарцтай болсон. Шүрмстэй маач. Юу гэдэг барьцсан. Толгой ажиллах болчихдог. Сайн босоод ирсэн лээ. За сая ч мөн чихт өхүүллээ дээ. Баруун хавирлаа. За Батмагнаас гараач ярьж мөн гараачлаа. Давлаа. Төрийн наадмын түрүү Баян хонгор нутгаас давлаа. Чаг өргөлөө шүү. Мэдрэгдлээ угаас. Өөр өөрийнх нь ихэнд л унж байна. Одоо үе хүүхдүүд нэ Монгол хэлсэн болсон байдаггүй. Хэцүү бай. 90 ил 60 илтэй анда. Сайн бүх болоорой. Бүгд ихтэй айр ядраад юм тий. Амар хэцүү. Манай амар шамбарчлаа. Угаасаа манай ирэхээс өмнө бодсон байсан юм. Дээр нөгөө нэг хоёлаа нэг итүүгээ орсон шүү дандаа. Тий. Тэгсэн чинь манай анх удаа орж үзсэн шүү дээ. Анх удаа оруулаад бичгээ хийсэн байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь уудэнд нь ингээд оюутнаа зогсолцсон ингээд мэдлээд байд юм лээ. Сайн мэн өдрийн мэнд баяртай гэдэг гэдэг юм лээ. Аха. Чи зүгээр андаа тэр идийг хэдэн удаа мэдлэг нөөл үзчих. Ороод гараал, ороод гараал. Орж гараад их юм уу? Орж гараад байна. Чамтай хэдэн удаа яг мэдлэх нөө мэдлж мэдлэхгүй бол хүртэл л явчих. Йоо. Гоё байгаас тээ guys. Тэр хүмүүсийг бас яаж ажиллаа гэдгийг харъя л та. За тэгээ шийтгэл болцгаая. Тэд чи тий бүр айд мэдлээ л байл яах юм. Мэдлэл байвал мэдлэл байгаад байна шүү дээ. Бид орж Мань харах. завтай анда. За. Өдрийн мэнд. Баяртай. Another one. Өдрийн мэнд. Another one. Баяртай. Йоо янда би бүр анх удаа ингээ яг бичлэг өөрөө хийж иж өөрөө ороог үж ингээ сандарч үзлээ. Би бүр яана гэж бодсон. Ямар тэнэг мэдрэмж вэ гэхдээ ёо. Чи тэ ийм явж явж ийм шийтгэл олж бодож модсон ч юм. Надад үзэхэд амар хөвгөлтэй санагдсан. Би бүр өөрөө амар зовчлаа. Бараг өөрөө өөрийгөө давхар шийдэгчлээ. Амар зовлонтой минь өө. Амар хэцүү минь. Амар хэцүү юм байна нэрээ. Би чамд л тэгж хэлмээр. Баяртай. Сайн байна уу? Яг 2 2 хэллээ. Тэгээ баярлаа та бүхэндээ. Сайн юм байна. Мундаг оюутнууд байна. Тий. Нэг үнтэйгээ ер нь 2 мэдлэг чинь л хэцүү шүү дээ. Баярлаа. Тэгээд шар махтай маань хатаалаа. За шийтгэлээ биелүүлж ороод ирлээ. Сүүлийн тоглоом руу орох гэж байна. За бид нэр идэх юм бол нэг нэг бүргэр идэнэ, уралдаж идэнэ. Тэгээ нэг нэг банантай. Тэгээ мэдээж аяганд хуух юмаа дуусгана. Бүгдийн дуусгаад амт юм болтгүй аа гэл явлаа. Тий. Би бол чамаг бол лангалтай очих уу. Уралдаал үзье. Арай Би бол бас нэг итгэлгүй л ийм хүнтэй тий. Ингээд уралдаж. Бүхэн за 1 2 3 и. Вау. Яасан юу? Оо. Нүдлэх юу банан юу? Энэ яаж банан яг юу гэсэн ч юм те. Би бодоодсэн ч юм. Өөрөөр идчихсэн банан идэ шүү. Мэдгүй. Би тэгтээ ингэж амар хэцүү байдна гэж боддог. Би жоон бүр хангалттай очих гэж бодсон шүү. Тэгээ тэгтээ эхний 2 3 хазалж ямар амар яваа. Би өөрөө ялчлаа гэ бүр тайвширчтаа. Тэг нэгэнд ожигдсан чинь банан 50 идэх. А дайлцл. Юу уралдаж идэ мэдээж. За, за, за. Амар даваа санаа гарч байгаа боддог. Чи тэгтээ сайн л идэж штэ. За идэх нь ямар амартай ожигдчих вэ? Тэсээс сайн идэж. За тэгээ дараагийн шийтгэл анда. Надаа ингэж харахаар амар сэвтэй санагдаад байхгүй юу? Нэг талтаа чи эмэг зүгээ яваадах юм. Хоёлаас. Энэ талын цоол юм. Ой чих цаалахгүй. Ой. Энэ Анда чи бүр- шийтгэл хөөе. Би бүр багтаа зоолжсон. Одоо энэ чинь тэр үедээ трама авцсан байхгүй. Үүгээд байгаа юм бэ? Шийтгэл хөөе. Энэ талын цоолноо. Тээгүйс мэл би аль Тэглээд наа чи гомо харагдаад байна. Зүүн талдаа байхаар яхаар гомо мэд. Нэг талтаа зөвхөн гомо тий. Гүнхаа. Өөр юм өчөөс. Гараа өгөө. Би энэ чи харандаагаар цоололцсон. Одоо дахиад тэрэн шиг өвдөлт авна гэхээр амар энэ. Үгүй на харандаа чи өвдөн одоо өвдөхгүй анда. Буудна зүгээр буудна. Аа тийм газар очиж бодуулах юм уу? Мандин буугаа би буудна. Хүмүүс Үгүй анда мандны яриж цоолдог буугаа. Ашиглаж үзье гэж бодоол л одоо харин би боломж. Чи өөрөө цоолох гэдэг юм уу? Би өөрөө л цоолно шүү дээ. Би шийтгэл би шийтгэлийн өгч байгаа юм байгаа зү. Тийм үстэй манайхаа. Мань бол амар цоолох байхад. Гэтэ цоолж үзэж байгааг үлдээ би тэр буугаар. Яа чи эмэгтэй хүнээр цоолвол арай гар зүйл. Би чамаа өвдөгдгүү үстэй. Юу яриад байгаа Чи юм? одоо бүр өөрөө Миний ингэсэн. сэтгэл зүрх өвдөж. Тэр чин бүр гаднах өвдөлтөөс амар байдیں۔ Тэгээд уусаа буудуулна. Да. Оо буудуулна. Тэгээ буудъя заяа би буудъя. Би ер нь сэтгэлээр унчлаа. Гэмээр энэ шийтгэж тань. Тэглэж хүн болгон чихээ цоолж байгаа. Наа чи нэг амар юм биш. Чи надад өгсөн юмнууд чинь би нэр зам авцсан бол яана. Аваагүй л дээ. Ингээ гол нь чи өөрөө буудна гэдэг дээр л. Гараа гэж би бууга авчраад тэгээ буудна. Би гэлүүг очоод нөө бууга авах гэсэн чинь нөө буу маань эвдэрчжээ. Тэ анда ийм болж ирсэн. Та нар зүгээр л харчих зүгээр. Намайг бүр яг яаж яргалах уу гэж бодоод байгаа шиг байна. Ийм авид ирдэг ч шүү. Тэгээ сандаа энэ чинь бас апрес шахах гэж энэ да. Дэж спирттэй 75 спирттэй. Багдад атгаад өсөөд тариа тариулчихсан байхгүй. За. Би ухаалтсан шүү дээ. Тэр нь бол зүүнээс нилээ айдаг төлөө юм байна те. Тэгээ чанга ойлгож байна. Тэгтээ одоо яах вэ те нэр. Уф. За, гэ наашна. Ингээ сайхан ар ордгоо ингээ сайхан арчаад өгнө. Пуа. Дартаа. Энэ цааш орж шít. Үгүй амар зуралтай юм шүү дээ. Ой ой нэ зүг нь бохирдуулаад байгаа. Бохирдуулаагүй, хүрээгүй. Хүрэх гээд шүү дээ. Энэ хүрсэн чи яа дээ. Энэ өстө гоё юм байт юм байна. Йоо юу вэ наач туу. За. Йоо амар өвдөх юм шиг байна. Та. Йоо юу ухаалч үү. За тэнэгтэй дараа юу. Ухаалч би яах юм вэ? Йоо харуулаад. За нааш. Яа. За тэнэгтэй дараа юу. энэ шинээр дахиад зарчиж байгаа. Үгүй энэгээр шаач. Үгүй. Зүгээрээ залгүй бол яах ч. Яа! Гэтэ хамт энэ 8 хямдах юм бэл шүү Хэдий. дээ. 2007. Йоо наач амар өвдөх юм байна. За за. Ой, маяглаад байна нааш үе хөөе. Хөө яа тааш зүтгээд байгаа юм бэ? Чи энэ тамлахгүй дарчаарэ. За яг гоё яагаад юм. Яа! Энэ амар эвгүй байна. Яа. Би одоо өөрөө хайгаад болов уу? Наа цаана дарах юм бэ? Хөө яг гоё тийш. Яа. Хөө яагаад юм? Хөө энэ нэг чихний андаа артерийн судас мац гэж байдаг гэсэн шин. Яа за бэлж идэх үл. Үгүй юу яриад байгаа юм бэ? За дарах уу? Дарчгаа. А? Дар дар. Итгэлтэй нөө. Аха. Нэг нэг гоо и. Я. Яа. Авсан уу? Авцаа. Йоо! Энэ тийм амар энэ чинь guys. Яа! Яа! Талаарта. Энэ энэ гэхдээ энэ цэнхэр юм яаж авд юм бол? Юу яриад байгаа юм? Юм байгаад байгаа юм. Амар том цэнхэр юм байна. Юу вэ? Вэж юу? Өө наа. Нэр амар том цэнхэр юм байна. Энийг яаж авд юм бол? Юу юм? Мэдгүй. Би наадах чи анх удаа л авч үзэж шин. Чи том. Юу юм бол? Өдөхгүй нөө. Чи амар. Наадах нь яаж авд юм бол? За тэгээд энийг яаж авдгийг мэддэг юм байл. Комментээр доор бичихгүй дээ. Гэтэ одоо амар чам зохиод юм чи яаж байгаа харлаа. Үү. Тэгээ чи одоо happy hours тий. Одоо болгоё. Одоо болгоё юм. Баярлаа. Тийм, энэ одоо жижиг ойдлын юм шиг юм аа. Дээрх нь бичлэг энээрээ дуусч байна. Тэгээд тоглоомны шийдвэрлүүд таалагдсан бол манайхаа угаасаа хийж байгаа тийм ээ. Sub дараа, like дараа. Тэгээд хамгийн чухал нь энэ удаагийн бичлэг маань бид хоёрыг спонсорлж тий хамтарч ажилласан. Фермоны үнэрт усны брэндтэй маш их баярлалаа. Үргэлжлүүлэн бид хоёрын бичлэгийг хүлээгээд үзээд дэмжсээр байгаарай. За тэгээд энэ хүртэл бичлэгийг үзсэн баярлалаа guys. Something баярлалаа. Баярлалаа.